ерөнхий зарчим агуулгыг бол дэмжиж байна. А тэгвэл нөгөө 5 жил гэдэг нь яг илүү дэвшилттэй юм шиг болоч хүн бас 6 7 дахь жилдээ илүү өндөр цалин авч байгаа явж исэн улсууд эдгээр бол уг нь ашигтай байж болохоор бас нэг тийм тал байгаа. Ерөнхийдөө бол яг сайжруулж байгаа гэж ойлгож болох байх. А гэтэл нэг иргэн хүнээс ийм өдөр шилбэл цахимаар надад мессеж ирж байгаа. Улсын их хурлын маань иргэдийн тэтгэврийг 5 жилийн дунджаас боддог болгож байгаа бололтой. Гэтэл ажил эрхэлж байгаа иргэд яах гэж цалингийнхаа 12% өөрийнхөө нэрийн тэтгэврийн дансанд төлдөг, суутгуулдаг хэрэгвээ? Манай улсын дундаж тэтгэврийн хөдөлмөрийн үсний доод болох 420 тэр 20 мянган төгрөгч хүрэхгүй байхад иргэдийнхээ өрөмжлөөс жилд багч гэсэн хүүгээр өсдөг тэтгэврийн нэрийн данс нь ингээд хэрэггүй болох гэж юу? Харин ч улсын хурл одоо тэтгэвэр гаргачихад тэтгэврт гарах үедээ өөрсдийнхөө нэрийн тэтгэврийн дансанд байгаа мөнгийг өөрийнхөө банкны дансанд авахыг зөвшөөрсөн хуулийн өөрчлөлт оруулах ёстой. Иргэд өөрийн мөнгөө нэг мөс аваад төр дараа болохгүй явах цаг болсон гэдэргээд энэ иргэнлүүгээ анцсан шийдвэр гаргахгүй гэж зүгээр асуусан байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг өнөр үеэр дараа хариулт нь үсттэй. Тэтгэврийн нэрийн дансны асуудал ер нь эндтэй уялдж байгаа мó байхгүй мó? Энийг одоо үнэхээр иргэн хүн тэгж ойлгох нь зөв үү буруу юу? Энийг одоо бас нэг хэлчихэж гэж. За ер нь бол яг энэ асуудлыг шийдснээр бол одоо нийт тэтгэврийн авахчдын хэдэн төгрөгийн одоо зардал гарах юм бас нэг 3 4 тэрбум гарах юм шиг байна гэд яриад байна. Тэр үнэн үү? Тооцоо юм уу? А ер нь энэ талаарх иргэдийн санал хүсэлт хэр одоо тавигдчихсэн бэ? За манай хувьд энэ санаачлагч гэсэн энэ судалгаа тооцоо яг нийгмийн бүлгүүч бид хэд нэгэн бодоод хийчихдэг. Тэгээ дараа нь юм тийм байсан асуудал гардаг. Одоо өнөөдөр яг иргэдийн маань надад одоо хандж байгаа маш олон асуудал тэтгэврт итгэх хэмжээгээ нэмэгдүүлээч л гэж. Би одоо бас яг улсын хурлдах энэ ардын намын бүлэг бол хамтын шийдвэр бодлогоороо явдаг улсууд засгийн газраа хардаг. Гэхдээ бас иргэдийн бид чинь төлөвлөж байгаа. Иргэчил яа харахгүй энэ инфляц ханшны асуудал яригдаад ирвэл одоо энэ үйл төрчний ивлийн тавиад байгааг бас дэмжихээс аргагүй. Ер нь бид энэ чиглэлд одоо нөөцөд ажилламаар байна. Нэмэлт одоо элдв одоо бусад одоо тэр элдв зардлуудаа хасаад ямар нэг хэмжээгээр тэтгэврт итгэмжийн асуудал дээр одоо нэмэгдүүлэх шаардлага бол одоо босч ирээд байгаа хөөх. Одоо энийг ярьж байх үед л нөгөө иргэд чинь үгүй энэ тал дээр энэ хууль тогтоогчт маань гишүүн маань дуугархнуу гээл ингээ хүлээгээд байх шүү. Энэ тал дээр бол яамийн бодлого байнгын ороо юу бодож байна? Төсвөө бид баталцсан л. Гэхдээ л энэ асуудал одоо ингээд өнөөдөр ингээд шинэ оны босхон дээр дараа нь цагаан сарын өмнөчүүд ингээл яригдана. Энэ тал дээр одоо манай хэд маань нөхцөл байдалтай уялдуулсан хувилбарт одоо судалгаа тооцоо хийсэн ажиллаж байгаа юм юу байна? Энийг одоо бас энэ улсууд бас хүлээж харж байгаа. Энэ чиглэлд одоо бас нэг тодорхой тайлбар хариулт хэлэхгүй юу? Тэгээ энэ удаагийн гол миний асуулт бол иргэдийн одоо хүлээлттэй надад тавьсан, надаар уламжлалт та нартай тавьсан асуултыг би тавьж байгаа. За ойл. За өнөр баяр 82. Төрийн нэрэмчлэл өнөр баяр. За, Сүхбаатар гүшүүний асуултанд хариулъя. За, засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс бол нийгмийн даатгалын багц хуулийг бол улсын хурлд өргөн барьсан байгаа. За, энэ өргөн барьсан багц хуулийн хүрээнд бол таны яригдсан асуултуудыг бол бүгдөрингийн бол бид нар тусгаж оруулсан байгаа гэдгийг бол одоо хэлэх ёстой. За, иргэдийн зүгээс бол тэтгэврт итгэмжтэй холбоотой маш их олон асуудлуудыг бол манай яам дээр үлдээг. За, иргэд сонгогч та бүхэнтэй уулзах гэсэн маш олон асуудлыг бас хөндөж тавьдаг. За, энэ бүгдийг бол нийгмийн даатгалын багц хуулийн дээр бол бид нар аль болохоор багтаахаар одоо бас оруулсан байгаа гэдгийг хэлье. За, хоёрдугаарт энэ саяны энэ дараасан 5 жил гэдэг бол ямар учиртай холбоотой вэ гэдэг дээр бас хэдэн тайлбар хэлье. За, улсын хурл бол 2015 онд төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогыг баталсан. За, энэ бодлогын хүрээнд бол засгийн газарт хэдэн асуудлаар зөвлөмж юу чиглэл өгсөн. За, үүний нэг нь бол одоо энэ дараасан 5 жилийг бол өөрөөр хэлбэл 10 хүртэл жил нэмэгдүүлэх ийм бодлогыг бол одоо засгийн газар чиглэл болгож өгсөн. За, энэний хүрээнд бол одоо өөрөөр хэлбэл шинэ багц хууль бол одоо маань бичигдсэн. Өөрөөр хэлбэл улсын хурлаас өгсөн чиглэлийн дагуу гэдгийг бол одоо бас хэлье. За, энэ дараасан жилүүд юутай холбоотой вэ гэхээр хүмүүсийн тэтгэвртэй бол одоо бас холбогддог. За, тэтгэврийг шударга тогтоох асуудлыг бол иргэдийн зүгээс маш их ярьж байгаа. За, энэний нэг нь бол энэ дараасан 5 жил, 7 жил, 10 жил гэдэг энэ асуудлууд яригдана. За, манай
хөдөлмөр нийгмийн хамгааллын ямал тогтолцооны шинжил хийгээд өнөөдрийн хуваарлтын тогтолцооноос хагас хөрөмтлийн тогтолцоо руу шилжих энэ бодлогыг ярьж байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр тухайн иргэн улсад хэдэн жил ажиллав, нэрийн дансанда хэдэн төгрөгийн одоо шимтгэл хуримтлуулсан, за төвөндөө дүүцсэн тэтгэр авах энэ шударга тогтолцоог бий болгоё гэдэг энэ асуудалтай бас холбоотой юм а гэдгийг бол одоо бас хэлье. За шударга ёсны хувьд бол 5 жил тэтгэр тогтоогдохоор өөрөөр хэлбэл хүмүүсийн тэтгэр буураад байна гэдэг энэ асуудал яриад байгаа. Маш цөөхөн хүн дээр яригдж байгаа асуудал. Жилд бол нэг 30 мянга орчим хүн бол тэтгэр тогтоогдож байгаа. За үүний 70% нь бол тэтгэврийн доод хэмжээгээр тэтгэр тогтоогдож байгаа. За үлдэж байгаа хүмүүсийн одоо цөөн хувь дээр бол энэ 5 жил гэдэг асуудал бол бас яригдана гэдгийг бол хэлье. Анхаарлаа төвлөрүүлье. За бүх чулууны бүрд үржигч хууль сан ажиллагч. Тэгэхээр 7 жилийн хугацаанд ер нь амьдрал баян учраас хүмүүс ажиллаас сольдог, дунд нь завсардаг ийм одоо асуудлууд маш их байдаг. Тийм учраас 7 жилийн дунджаар одоо тэтгэврээ тогтоох бол маш хохиролтойгоор иргэдэд асуудал болж очдог. Тэгэхээр би зүгээр энгийн жишээ хэлээ л дээ. 2019 он тэтгэврээ тогтоолгосон хүн 2012 оноос хойш бүх цалингийнхаа дунджаар одоо тэтгэврээ тогтоолгож байгаа. Тэгэхээр 2019 онд валютын ханш 2850 болцсон байсан. А гэтэл дээрээс нь цалин бол цалингийн доод хэмжээ бол 420 мянган төгрөг байсан. А гэтэл 2012 он гэхэд бол цалингийн доод хэмжээ 280 мянган төгрөг, валютын ханш 1800 орчим төгрөг байсан. Өмнө нь ямар байсан байх вэ? Тэгэхээр ер нь бол ингээд харьцуулаад тэрнээсээ хойш ингээд тооцоод үзэхдээ нөгөө уртлын 2 жил чинь баг цалинтай байсан учраас тэр хүмүүсийн дунджаар тэтгэвэр тогтоохтор энэ одоо баг болж яваад байгаа юм л та. Тэгэхээр ер нь бол засгийн газар жил болгон одоо ингээд 6-10% инфляц одоо үйлдвэрлээд байна гэдэг чинь тэр хүмүүсийн авдаг тэтгэвэр нь одоо баг болоод юмны үн одоо өсөөл ингэсэн тохиолдолд бол энэ иргэдийн авдаг тэтгэвэр нь бол үнэхээр хүнд нөхцөл байдалд очиад яваад байгаа. Ер нь бол дундаж амьдралтай иргэдийн хувьд бол энэ барааны үн өсөлт анш уналт бол одоо нөлөөлөхгүй. Жишээ нь 1200 төгрөгийн үнэтэй байжсэн 9 сард үнэтэй байсан талах өнөөдөр 1500 төгрөг болцсон байж хад тэр бол одоо жишээ нь өндөр цалин авдаг 2 сая төгрөгийн цалин авдаг хүний хувьд бол нэг тийм проблем биш байхгүй да. А гэтэл энэ 320 мянган төгрөг 400 мянган төгрөгийн дунджаар одоо нэг тэтгэврийн өгдөг дунджаар тэтгэвэр бол нэг 429 мянган төгрөг байгаа. Тэр 429 мянган төгрөг авч байгаа тэр хүний хувьд бол энэ 300 төгрөг чинь амьдралд нь асуудал болж очиод байгаа. Өөрөөр 350 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг хүн инфляцид 10% алдчихтаар тэр 30 мянган төгрөг алдчихтаар тэр хүний амьдралд бол нөлөөлдөг байхгүй да. Гэтэл энэ 2 сая төгрөгийн цалин авч байгаа хүнд 30 мянган төгрөг проблем биш. Тэгэхээр ийм одоо ард иргэдэд ботсон ийм асуудалтай бид нар бол маш одоо бодолтой хандах ёстой. Тэгэхээр цаашдаа тэтгэвэр авах байгаа хүмүүс бол сүүлийн 5 жил цалин нэмэгдсэн энэ нөхцөл байдлаас харахад бол нэг 100 орчим мянган төгрөний зөрүү гарна. Энэ 100 орчим мянган төгрөний зөрүү гэдэг бол үнэхээр одоо энэ тэтгэвэр гаргаж байгаа иргэдийн хувьд бол маш хамгийн чухал зүйл болж хувраад байгаа маа. Тийм учраас бид нар бол энэ ахмадуудаа тэр амд бурхаддаа амьдд нь одоо тэтгэврийн одоо шударгаар төлсөн тэр нийгмийн даатгалын шимтгэлийг буцааж өндрөр өгөх тэр асуудлыг л одоо шийдэх ёстой. 2022 оны төсөв дээр бол нэг ойролцоогоор 10 гаруй тэрбум төгрөгийн одоо хөрөнгө шаардагдана. Тийм учраас энэ дээр бол тийм төсөв дээр нийгмийн даатгалын сан дээр тийм айхтар одоо хүнд дарамт болж очихгүй. Тийм учраас одоо энэ дээр манай их хурлын гишүүд одоо дэмжээрэй гэж хүсэж байна. Баярлалаа. Яах юм бэ? За, Жамын урлагийн зөвхөн гишүүн тодруулчих. За, иргэн ганц зөргийн асуултанд бол тэр тодорхой нэг юм асуугаад байгаа шүү дээ. Тэтгэврийн нэрийн дансны тогтолцоонд ч одоо сайнгүй нөлөөлөх юм биш үү гэдэг юм асуусан. Өнөр өөр дараа.
Тэрнтэй холбоо юм байна уу байхгүй юу? Тусдаа асуудал юм уу? Юу одоо тэр зөв ойлголтыг өгөх. Би одоо энэ хариултыг өөрт нь явуулах байхгүй юу? Хоёрдугаарт тэтгэвэр тэтгэмжийг одоо бид төсвийн төслөө баталсан ч гэсэн бид нар бас түрүү би асуусан шүү дээ. Энэ үйлдвэрчний ээлж ярьж гээд иргэд одоо тэтгэвэр авах шат маань одоо маш их хүлээлт хардсан жага. Нөгөө одоо бидний чи юм шийддэг гэж одоо шинэ жилийн өмнөх харддаг болсон. Цагаан сарын өмнөх харддаг болсон. Тэгэхээр ер нь одоо зөвхөн одоо бол бид энийг шийдэх боломж байхгүй төсвөө баталсан явж байгаа. Зөвхөн энэ цагаан сар гэдэг юм уу хавар гэдэг юм уу ингэ болохоор зэрэг улам байдал хурцдах шинж бас байгаад байгаа. Сүүлийн үед бол тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлж өгөөч гэдэг. Тэгээ энийг одоо судалгаа тооцоо хийж байгаа. За өнөр баяр ажлыг сахсуулъя. 82. За Сүхбаатар гишүүний асуултанд тодруулах хэлье. За энэ дараалсан жилүүд гэдэг бол нэрийн данстай холбоотой. За 1979 оноос хойш төрсэн хүмүүс бол нэрийн дансны аргаар бол үндсэндээ тэтгэвэр тогтоогдно. За 60-аас өмнөх хүмүүс бол 60 оноос өмнө төрсэн хүмүүс бол одоогийн энэ цалинд үндэссэн аргаар байгаа. 60-аас 79 оны хооронд төрсэн хүмүүс бол энэ хоёрын аль ашигтай хувилбараар нь өөр ташигтай хувилбараар тогтоохоор ийм зохицуулт бол байгаа. За тэгэхээр өөрөөр хэлбэл би үлгэж чинь үгээр энэ дараалсан жилүүд гэдэг бол 79 оноос хойш төрсэн хүмүүсийн нэрийн данстай шууд холбоотой гэдгийг бол одоо бас онцолж хэлье. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол ялангуяа энэ иргэдийн тэтгэвэр тэтгэмж цалин үлсийг нэмэгдүүлэх талаар бол одоо бас онцгой анхаарч ажилладаг. За тийм учраас бол бид нийгмийн даатгалын багц хуулийн дээр оруулж байгаа нэг зүйл нь бол энэ тэтгэвэр тэтгэмжүүдийг бол одоо байжгаад нэг нэмдэг биш. Тухайн жилийн инфляцийн үнийн өсөлттэй уялдуулаад жил болгон индексжүүлж нэмэгдүүлдэг. За. Ер нь бол яг энэ суур тэтгэврийн нэмэгдүүлэх бол цаг үеийн шаардлага болчиход байгаа юм шиг. Яг тэгэхээр энэ